Байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Сөүлээс дуулгавар зүйн багш, дуучин, ая зохиогч, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Мягмарсүрэн мэндчилж байна. Өөрийгөө солгой хоолойтой гэж боддог хүмүүст зориулсан сургалт маань эхлэх гэж байна. Тэгээд сургалт бол зөвхөн одоо дуулах сургалт биш. Дуулахын хажуугаар ер нь бол өөртөө итгэлтэй байх гэх хичээлээр бол дамжуулаад тэр бол чадах юм байна гэсэн итгэлийг бол багш нартайгаа хамтраад бий болгоно. Тэгээд хоолонд бол одоо дасгал хийх байгаа. Зөвхөн одоо дуулах арга барил төдийгүй амьдрал дээр хэрэг болох тэр mindset, тийм ээ, сэтгэлгээний өөрчлөлтийг бол бас олж авах ийм үнэ цэнтэй сургалт юм аа. Надад төдийгүй бидний эргэн тойронд нөлөөлж байдгийг би «Жаргалтай шинэ жил» гэдэг дууны клип хийхэд клипэн дээрээ би тулгар биетэй байгаа. А тэгээд тэр хоёр ихэр охин төрсэн. Хоёр ихэр охин маань сая Солонгосын урлагийн ахлах сургуульд шалгалт өгөөд нэг нь хийлийн ангид, нэг нь дуулаачийн ангид тэнцсэн.